За, орой минь төргийн залуучуудаа, юу нэгэн цаг зав гаргаан энд хүрэлцэн ирсэн та бүхэнд баярлалаа. За, тэгэд багш нар өнөөдөр юу ах юм аа? Энэ яг бидний хийж байгаа судалгаатай холбоотой технологи хэрхэн явж байгаа, хоост ер нь ямархуу чинь хандлагатай байх нь үү гэдгийг та бүхэн зөвхөн танин мэдхүү үднээс довчгоон танилцуулчихъя гэж бодсон. За, тэгэхээр өнөөдрийн ярих юм бол орчин үеийн технологийн чиг хандлага буюу виртуал орчинд ажиллах нь гэсэн сэдвтэй байгаа. За, ер нь бол 1700 оны үед бол яг хэрэг анх уурын машин гарснаас аж үйлдвэрийн шин хувьсгал эхэллээ гэж ярьдаг тийм. Тэгэхээр энэ технологийн хөгжил ингээд явангууд яг хэрэг том том өөрчлөлтүүд гараад тэр том өөрчлөлтүүд нь бол бүр өсрөнгүү тийм хувьсгалын шинжтэй тийм том технологийн өөрчлөлтүүд бол хүн төрөлхтний түүхэнд 3 удаа болж ирсэн юм байна. За, тэр нь мэдээж анхны уурын хөдөлгүүр 1740 онд үүснээс гараад дараа нь одоо эрчим хүч буюу электрон гарч ирээд, за тэгээд 60-аад оны үед мэдээж бидний мэдх компьютер, интернет гарч ирснээс хойш ингээд аж үйлдвэрийн шинэ хувьсгал гарч иржээ. А тэгээд 2000 он гараад яасан ч Германы эрдэмтэд анх ер нь аж үйлдвэрийн шинэ хувьсгал руу энэ хүн төрөлхтөн орж ийнө. Ер нь ийм шинэ хувьсгал эхлэх тохироо бүрдчихжээ гэж ярьсан. Тэгэхээр энэ хувьсгал одоо ингээд аж үйлдвэрийн 4-р хувьсгал гэж нэрлээд одоо дэлхийн нийтээр энд лөө шилжиж ороод бэлтгэл ажиллагаа хийж байна. Тэгэхээр энэ хувьсгал нь ер нь ямар хуу юм бэ? Юу болох юм бэ гэдгийг бол зөвхөн давчхан хэлгээд энэ дээр бол яг хөр аж үйлдвэрийн хувьсгалтай хамаартал дижитал шилжилт гэж юм бий болгож байгаа. Тэгэхээр энэ дээр дижитал шилжилт гэдэг бол бидний ярьдаг юм цахимжуулт гэдгээс арай ялгаатай өөр ойлголт байгаа. Тэгэхээр захимжуулт гэхэр чи та бүхэн мэдж байгаа шүү дээ. Одоо юмыг нэг автоматжуулж байгаа тийм. Жишээ нь та нар урд нь бол яг хөөр 80-90-аад оны зүгээр сонин уншдаг байсан тийм. Сонингоо өглөө захиалал уншдаг байсан чи дараа нь интернет гарч ирээд тэр чин сонингоо бол бид нар яг хөөр интернетээр ингээд уншдаг болсон. А тэгсэн чин сүүлийн нэг 5-10 жилийн дотор тэр бидний уншижсэн сонин медиа гэдэг салбар чинь тэр чигээрөө өөрчлөгч. Өөрөөр хэлбэл нөгөө сошиал платформ бодгийг гарч ирээд дуртай хүн дуртай газарсаа мэдээгээ лайваар өгөө, дуртай хүн нь одоо яг хугаар хоорондоо мэдээгээ дамжуулаас. Өөрөөр хэлбэл эн чинь нөгөө бидний өмнө үзэжсэн медиа салбарыг тэр чигээр нь өөрчилж байгаа юм, том өөрчлөлт болж байгаа юм байна. Яг энтэй адилхан ганцхан одоо медиа салбарч биш, банк, санхүү, тэгэл үйлдвэрлэл бүх юм дээр ийм огцон өөрчлөлт гарч ирэх нэ. Энэ дээр одоо та бүхэн бид нар одоо бэлтгэлтэй байхаас руу харахгүй нэ гэсэн ийм юм гарч ирж байгаа. Тэгэхээр энэ аж үйлдвэрийн хувьсгал гэдэг бол яг нэг 10 гаруй технологиор суурилсан ийм цогц том дэсрэлт болох нэ гэж хандлага ажиглагдж байна. А гэхдээ бол багшнууд өнөөдөр юу авах вэ гэхээр энэ 10 гаруй технологийн нэг технологи болох энэ иммерсив технологийн тухай ярина. Ягаад гэвэл энэ бидний хийж байгаа судалгааны ажил болохоор энэ тухай ярих ярида. Тэгэхээр энэ иммерсив технологи гэдэг нь бол VR буюу virtual reality, augmented reality, mixed reality гэх баахан reality юмнууд л байгаа тийм. Энтэй холбоотой технологиуд ерөнхийдөө дэлхийн нийтээр маш эрчимтэй хөгжөөд эхэлчлээ. Шин шинж технологиуд гараад ирлээ. Тэгэхээр virtual reality гэдэг нь ямар технологи гэхээр та нар сайн мэдж байгаа тийм. Өөрөөр хэлбэл компьютер дээр үүсгэсэн virtual орчин тусгай төхөөрөмжийн тусламжтайгаар ороод хүрээд, сонсоод, хараад мэдрээд байх боломжтой. Энэ технологи бол virtual reality технологи гэдэг. За, нөгөө талаас одоо virtual reality технологи бол ямар хөө хөгжөлтэй явж байгаа юм. Одоо та бүхний сайн мэдэх нөгөө Facebook компани буюу Meta-гийн хийсэн VR headset ч юм уу, янз бүрийн headset дээр ингээд аватартайгаа ингээд ороод виртуал орчинд ингээд хамтраад ажиллаад одоо өөрийнхөө хүссэн одоо презентацийнэ тавиад ажиллаа төлөвлөөд, өөрөөр хэлбэл яг хөөр гэрээсээ мөртлөө компьютер дээр нөгөө цаг хугацаа буюу орон зайгаас үл хамааран нэг орчин дотор ингээд ажиллаад 3D-гээр хоорондоо одоо яа тийм интерактив одоо гар барьдаг ч юм уу, нэг нэгтэйгээ яриад ийм боломж бол бүрдсэн байгаа. За, энэ бол аль хэдийн бол яг хөөр хэрэглээд эхэлсэн технологи байна. За, дараагийн технологи бол мэдээж augmented reality гэж байна. Augmented reality гэдэг нь яг нь Монгол дээр бол баяжуулсан бодит байдал гэж ярьдаг. Тэгэхээр энэ баяжуулсан бодит байдал бол одоо энд байгаа бодит орчин дээр нөгөө төхөөрөмжийн тусламжтайгаар мэдээллийг нэмж гарч ирж байгаа энэ технологи бол augmented reality гэдэг. За, энэ augmented reality технологи руу бол яг хөөр дэлхийн томчлол бол бүгд л орж явах шиг байна. Одоо Google, Facebook, Apple хүртэл орж байгаа. Тэгээд энд бол яг хөөр 2030 он гэхэд жишээ нь гар утас хэрэглэгчдийн тооноос ухаалаг нүдний шил буюу augmented reality хэрэглэгчдийн тоо давж гарах нэ. Өөрөөр хэлбэл хүн заавал нэг юм 4G бариад байх шаардлагагүй. Зүгээр юм шил зүгэл тэр шилээрээ бол яг тэр нэг виртуал орчинтой ороод харьцаад явах юм боломжтой болж байгаа гэдгийг л хандлага гарч ирж байна. Тэгэхээр бол яг 30 онд яг ийм болох уу гэдэг бол одоо бид өөрсдөө харахаас те ийм болж байгаа. За, үүний дараагийн нэг технологи бол
mixed reality гэсэн технологи. Энэ бол дөнгөж хөгжиж эхэлж байгаа технологи. Тэд нар mixed reality headset бол Microsoft-ийн HoloLens гэж байгаа. За мөн Magic Leap гэдэг нэг 2-3 ийм технологи байгаа. А энэ технологи бол яг нь ер нь бол VR, AR технологиг бол холбосон юм. 3D технологи байгаа. Энэ технологийн тусламжтайгаар бол одоо виртуал орчинд ажиллаж хамтарч ажиллах бол боломжийг бол бүр их нэмэгдүүлэх хандлагатай болж байна. За одоо хэдүүлээ энийг тайлбарлаад жоохон хараатай те. Тэгэхээр энэ дээр бол яг зүгээр энэ юуны Microsoft компани реклам байгаа юм л да. Тэгээ энэ дээр зүгээр очиход одоо ингээд хоёр өөр орчинд хүн байж байгаа. За тэгвэл одоо энд эмэгтэй бол өөр одоо гадаа байгаад байгаа. За тэгээд энэний тусламжтайгаар нөгөө хүнийхээ гэрч шууд орж ирээд тэгээд өөрөөр хэлбэл хоорондоо нэг нь бол бодит амьдрал дээр нөгөөх нь бол яг үгээр хийсвэр амьдрал дээр хоёулаа тэгээд 3D-гээр нэг нэгээ хараад тэгээд яг виртуал очно гэдээ хамтраад ажиллаа хийж байгаа юм гэсэн. За энэ хүн жишээ нь одоо хамт сурж яхад хажууд нь багш нь гэрээсээ орж байгаа мөртлөө яг хажууд нь виртуалаар орж ирээд тэгээд бичих хичээл ном ингээд бүгдийг ингээд заагаад болж ийн гэсэн үг тийм. Өөрөөр хэлбэл яг үгээр нөгөө орон зай цаг хугацаагаас хамаарахгүйгээр энэ технологийн тусламжтайгаар 3D орчинд өөрсдөө ингээм хамтраад виртуал орчинд ажиллах боломжтой болж байна л гэсэн үг болж байна. За тэгэхээр энэ чиглэлийн судалгааг бол яг үгээр манай их сургууль дээр компьютер графикийн лаборатори гэж байдаг. За бид нар бол яг үгээр сүүлийн 8 жил ямар ч байсан энэ VR, AR компьютер симуляцийн технологиудыг бол тодорхой хэмжээнд хөгжүүлж байгаа. За жишээ нь бол одоо 7-8 жилийн өмнө өндөр гигийн занварын бүтээлүүдийг бид нэр 3D моделийг байгуулад тэгээд энэ чинь лазераар сканердаад 3D цэгийг үүсгээд тэгээд моделийг байгуулад тэгээд тусгай орчинд ингээ оруулад төхөөрөмжийн тусгаар үзэхэд энийг бүгдийг нь үздэг юм виртуал музей хийж исэн. За энийг бол яг За энийг алгасаа явчих та. За тэгэд бол яг бид нэр мөн сүүлийн хэдэн жил бол яг онлайн виртуал сургууль гэдэг ямийг бол нэлээн хийсэн виртуалаар өөрөөлөлт тусгаад хөрөмжийн тусламжтайгаар одоо физикийн дуршилт хийх, химийн дуршилт хийх, одоо сансарт нисэх жишээний юмнууд байгаа. За одоо энэ жишээ нь танилцуулгыг бид харчээ. Тэгэхээр бол энэ дээр бол яг хэр хүн тэр хөрөмжийн тусламжтайгаар хамтдаа виртуал орчинд ороод тэгээд хүссэн одоо ертөнцөөрөө аялаад хамгийн гол нь яг тоглох гэдэг бол нөгөө те тоглох нөгөө нэг энэ аяллаараа бол яг хөр хүнд нөгөө болсрол олох те сурах юм боломжийг бол үрдүүлж байгаа. За жишээ нь одоо ингээл янгуут Монгол орны одоо байгалийн үзэсгэлэнт газруудаар ингээд дуртай газраа аялаад жишээ нь одоо улаан цутгаланд очиход хаан нь очих уу хаанаас нь харах уу гэдэг нь мэдээл. За одоо цаг хугацааны аял хийгээд 800 жилийн өмнө хар хорон хот дээр аялах жишээ нь. За жишээ нь энд одоо ингээд өндөр гигиений зан азрын бүтээлүүдийг ингээд тусгай орчинд ингээд ороо танилцах жишээний за өөр дараа нь хими лабораторид ороод жишээ нь одоо энэ яг плетин дээр тавиад усаа халаагаад энэ биетэй ингээд виртуал орчинд жингийн үзээд за тэгээд мөн физикийн дуршилт хийгээд хими одоо Менделеевийн үйлх системийг жишээ нь одоо яг хөөхөр бодис болгоны жишээ нь хараад доторх атомын бүтцийг ингээ хараад яваад баг тий. Нөө сургалтын зөвлөлтөө тахгүй. Сансарт нисээд тий. Дуртай гариг дээрээ очоод тэр гаригаа сонгоод тэр гариг дээрээ буугаад тэгээ тэнчэнэ одоо физик химийнхаа дуршилтыг хийгээд баг. За тэгээ 100 сая жилийн өмнөх динозавртаа танилцчих юм уу. За иймэрхүү боломжууд бол виртуал орчинд байгаа. За түрүүний ярьсан augmented reality гэдэг жишээ нь ийм технологи байгаа. За энэ нүдний шил бол хажуудаа жижиг камертай. Тэр камер дээрээ бол яг хөр машин сургалт явуулаад бүх үзмөрүүдийг ингээд таньчиж байгаа. Тэгээд очиод ингээд харангууд энэ хүн ямар үзмөр таньж байгааг нь харангуудаа тэр үзмөр дээр нь яг хөр нэмэлт мэдээллийг энэ нөгөө төхөөрөмжийн тусламжтайгаар үзүүлээд байдаг. За ийм технологиг бол бид нар бас хөгжүүлж исэн ийм багт. За дараа нь бол яг хөр бид нар энэ компьютер виртуал реалитид суурилсан юм машин сургалтын юм симулятор хийж исэн. За энэ 5 жилийн өмнө хийж исэн юм байгаа. За энэ дээр бол яг үгээр тэр цаан батарейн жолооч наа энэ сууж байгаа залууч нөгөө дамп буюу хүнд даацын авто машины жолооч. За энэ хажууд нь байгаа бол энэ сурагч нь байгаа. Энэ гурав бол яг үгээр интернетээр хоорондоо холбогдоод ажиллах орчноо сонгоод тэгээд үрл энэ орчин дотроо сургалт хийх болж байгаа. За жишээ нь одоо юу нэ дампын жолооч яг кабинда бол ингэж харагдана гэсэн үг. За сургагч нь бол одоо яг гаднаас нь энэ машин зүв явж гин нөө үгүй явж гин нөө гэдгийг харна гэсэн үг. За тэр цаан сууж исэн экскватерын жолооч бол жишээ нь тэр цаат яг экскватера ингээ бариад байж. Өөрөөр хэлбэл энэ гурав зүгээр дурын өөр өөрийнхөө өрөөнд байгаа боловч өөрийнхөө төхөөрөмжийн тусламжтайгаар дурынхаа одоо уурхаа дээр очиод одоо сургалт хийгээд яваад байна. Өөрөөр хэлбэл виртуал орчинд хамтраад ажиллаад байна гэсэн үг л дээ. Ийм болж байна. За одоо ийшээ
ганц секунд хараад. За тэгвэл энэ дампын жолооч хурж ирээд одоо яг толиндоо хараад ухран. За ухраад байраа эзлэнгүүт бол яг тэр экскаваторын жолооч одоо нөгөө юугаа нүүрсээ ч юм уу шороогоо ухаад энэ дээр аччих чинь юм байна. За дараагийн хөлбөн чинь одоо энэ байна те. За энэ бол одоо жишээ нь шарын голын уурхаа дээр одоо сургалт хийж байгаа байдлаа. Одоо энэчнээс та нар энэ төхөөрөмжөө холбоо холмгууд шарын голын уурхаа дээр очиод хамтдаа ингээл одоо нүүрс ух боломжтой болчихж байгаа гэсэн үг байхгүй. За одоо ингээл экскаватор ухаад дээшээ гаргаж ирээд тэгэд нөгөө дампынхаа жолоочт ачаан дээр нь ингээ асгаж өгж байгаа. За ийм байдлаар виртуал орчин ингээ хамтраад орон зайнаас үл хамааран ингээ дуртай сургалтаа хийх боломжтой болгож ийсэн. За тэгвэл энэ одоо энэ жишээ нь яг одоо шарын голын уурхаа дээр ингээ сургалт хийгээд ашиглаж байгаа байдал энэ байна. За тэгвэл 2 жилийн өмнө бид нэр энийг юутай холбож үтсэн. Яг жинхэнэ экскаватортой холбож үтсэн. Парк дээр. Тэгээ яг хөөр одоо экскаваторын кабин дотор нөгөө 360 камер тавьчаад тэгээ тэр камера энэ экскаваторын жолоочтой VR-аар харуулчихаа. Тэгээ VR-аар харангууд яг энэ харж байгаа юм нь бол яг кабин доторх бүх юмыг яг цонхороо харж байгаа юм шиг харагдана. За тэгээд энэ сандал дээр энэ joystick нэг экскаваторынхаа нэг юутай холбочихж байгаа нэг удирдлагын контролтой холбогдоод. Тэгээд холбодоод өөрөөр хэлбэл яг хөөр одоо бид нэр яг парк дээр хийжсэн туршлыг харуулж байна л да. За тэнгууд нь одоо энэ экскаваторын кабин дотор бол нэг ч хүн байхгүй. А энэ удирж байгаа хүн бол энэ наад сандал дээр сууж байгаа. Тэгээ энэ хүн бол яг хөөр юу харж байгаа нөхөр яг экскаваторын кабинтны цонхоор яг харж байгаа бүх юмыг өөрөө харна гэсэн үг. Тийм болохоор ингээд joystick-оор удирдаад ингээд ажиллуулах боломжтой болж байгаа. Өөрөөр хэлбэл ийм технологи австралид гарсан л да. Одоо дөнгөж ашиглаж эхлэх гэж байгаа шиг байна тий. Өөрөөр хэлбэл одоо уурхаан экскаваторын жолоос заавал тэр уурхаа дээр очиод нүүрсний уурхаа дээр тэр орчинд ажиллахгүй зүгээр л яг офс дээр сууж байгаа л нөгөө энэ төхөөрөмжөө зүгээд л тэгэл өөрөө нөгөө одоо 5G ч юм уу интернэтэд холбогдоод л энэ ингээ удирдаад ажиллах боломжтой болж байгаа гэсэн. Тэгэхээр энэ бол тун удахгүй ирэх технологи байх нэ гэсэн үг. За тэгэд дараа нь бол яг виртуалаар бид бүхэн 2 жилийн өмнө хар хорин хотыг 800 жилийн өмнөхөр нь байгуулж исэн. За энийг та бүхэн мэдэх байх те хар хорин хотыг байгуулад за тэгэд энэ нөгөө виртуал орчиндөө өөрийнхөө төхөөрөмжөөрөө аялаад яваад ах юм боломжийг бол бүрдүүлж исэн. За одоо чинь энд байх шиг байна те. За ингээд хар хорин яг 800 жилийн өмнө хар хорин ямар байсан тэр бүгдийг ингээд хийгээд үзүүлж исэн гэсэн. За тэгэд за энэ VR-аар аялж байгаа нь энэ байна. Тийм байсан. За тэгэд нэг иймэрхүү судалгаа хийгээд энэ технологиудыг хөгжүүлээд яг энэ чиглэлийн гол нөгөө мэрэгчнүүдийг бэлдээл явж байгаа. Энэ ч гэсэн манай олон шавнер байх шиг байна те. Тэгээ хамгийн гол нь яг энэ төгссөн шавнартайгаа нийлээд их сургуулийн дэрэгт гарааны Digital Solutions гэдэг нэг компани 3 жилийн өмнө байгуулсан. Тэгээ яг хөөр одоо бол бид нар бол энэ манай компани залуучууд энэ одоо бол яг хөөр нөгөө виртуал аялал жуулчлалыг бол ийм платформ хийж байгаа. Тэр нь бол яг хөөр Монголынхаа 21 аймгаар байгалийн түүхийн үзэсгэлэнт газруудаар ингээм хамтдаа энэ төхөөрөмжөөр ингээм аялаад явах боломжтой ийм бол утгагүй гарч байгаа. За дээрэс нь яг бид нар ийм та бүхэн сайн мэдж байгаа нөгөө метаверс гэдэг дэлхийд даяар яриад унлаа штэ тий. Энийг ямар ч хэлсэн хөгжүүлээд нэг жил гарсан болж байна. Тэгээ өөрсдийнхөө хийжсэн өрдөх энэ хар хорин виртуал сургууль эднэрийг бүгдийг ашиглаад ингээд метаверсийг ямар ч хэлсэн байгуулад анхны хөдөлгөөр нь гаргачлаа. Тэгэхээр метаверс гэж юу вэ гэдэг зүгээр та бүхэн сонирхлоод хэлчихэд чинь 1994 оны 7 сар Таймс сэтгүүлийн нүүрэн дээр ийм нэр гарч ирсэн. Интернет гих гачралтай ертөнц кибер ертөнцийн зааг дээрх тэмцэл гэдэг тийм. 1994 онд яг хөр интернет дөнгөж эхэлж ирсэн. Хинч те интернет гэдэг юм 10 хэдхэн жилийн дотор дэлхийд даяар дарахад бидний амьдралд ийм гүнзгий ороод бүгдийг өөрчилчихнэ гэж бол хинч төсөөлөөгүй байсан тийм. Тэгсэн чи яасан бүгдийг өөрчилчихсэн. Тэгсэн чи энэ оны 8 сард тийм Таймс сэтгүүлийн нүүрэн дээр бас ийм ковер гарч ирсэн. Юу гэсэн хэр метаверс руу дараагийн дижитал ертөнц бүгдийг өөрчилнө гэж тийм. Тэгвэл тэр 94 95 онд бол яг та нар баг байхгүйсэн баг тийм төрөөг байсан. Агш нь бол яг байсан. А гэхдээ бол интернет гэж ийм гараад энэ дэлхийн бүх хүмүүсийг өөрчилнө гэж бол ерөөсөй төсөөлж чадаагүй. Интернет гэдгийг сайн ойлгохгүй байсан. Яг л бид нэр цаг хугацаа орон юуны мэдээллийн хоцрогдол асар өндөр байсан л да. Тэр үчир нөгөө цахиг бид нар чинь шууднгаар явуулдаг байсан юм чи юу имэйл хаяг байх тийм байсан. А тэгсэн чи одоо бол бид нар бол яг хөөр энийг бол мэдчихэе. Яг л бид нар бол нөгөө цаг хугацааны хоцрогдол байхгүй мэдээлэл авах та дэлхийн аль болонд ямар технологи хөгжиж ин тэрийг яг тухайн үед хүмүүстэй яг ажиллахаа авах боломжтой болцоо. Тэгэхээр бол бид нар бол энэ технологиг бол яг ямар ч байсан өөрсдөө хөгжүүлээд мэдээж залуугийн сонголт бол метаверс буюу 3D ертөнц
болж байгаа. Тэгэхээр энэ залуучуудаа ямар ч байсан сонголтоо нь яхад нэг тэд нар яг Roblox дээр тоглоно уу, Zepeto дээр тоглоно уу, тэд нар өөрсдийн сонголтоо. А гэхдээ бас нэг монголчуудын хийсэн ийм metaverse байвал бас нэг монгол сонголтоо байвал тэд нарт бас хэрэгтэй болов гэсэн үгднээс бид нар ямар ч байсан түүх өв соёлын metaverse гэдгийг бол байгуулж байгаа. Тэгэхээр metaverse гэдэг нь юу юм бэ гэхээр ер нь бол яг олон хэрэглэгч бүхий гурван хэмжээст платформ л байгаа. Тэгэхэд энэ л үчин одоо Facebook нэрээ өөрчлөө Meta гэдээ орчлоо. Google, Microsoft, Amazon тэгэл дэлхийн томчууд бүгдээрээ ийшээ орхоо зарлчлаа. За тэгээ Солонгос, Японы засгийн газрууд метаверс хөгжүүлж байгаа технологио дэмжинэ гэж зарлчлаа тий. Энд чи яагаад ингэж бүхэн ийшээ орох гэдэг юм бэ гэхээр яг City Group, JP Morgan-аас гаргасан судалгаагаар 2030 он гэхэд метаверсийн зах зээл 8-13 тэрлион долларт хүрэх потенциал байна гэж тий. За 2030 он гэхэд метаверс дээр ер нь 3 тэрбум хэрэглэгчтэй болох хандлага байна гэж ярьж байгаа. Тэгэхээр эн чинь асар том зах зээл, асар том хэрэглэгчд явж байгаа байхгүй. Ийм ч учраас одоо дэлхийн одоо топ 200 компани ямар нэгэн байдлаар бид нэ метаверст оролцсноо гэдэг зарлж байгаа байхгүй. Ийм учраас бид нар ч гэсэн одоо интернет дарахад чимээгүй л байж исэн, аж үйлдвэрийн шинэ хувьсгалууд дарахад чимээгүй л байж исэн. Тэгвэл бид нар одоо цаг хугацаа юу мэдээлэл бол ийм нэг хавтаа ертөнцид амьдарч байгаа юм чи ямар ч юм төрүүлдгүү маа гэхэд монгол залуучууд нэг хоцрохгүйгээр те ингээ зэрэгцээд явах юм боломж байгаа болов уу гэж одоо бид нар ямар ч юм өөрсдийнхөө метаверсийг хөгжүүлэх гэсэн зорилго тавиад хөгжүүлсэн. За энэ метаверсийнх нь нэр бол Гүйг гэсэн нэртэй. За Гүйг гэдэг бол Монголын 3 дахь эзэнт эзэн хаан өгөөдөө хааны уугуу байгаа. Нөгөө талаас Гүйг гэдэг бол Аслангийн зулзыг монголчууд Гүй гэж нэрэлдэг. За тэгээ бид нар бол яг үхээр гол зорилго нь бол манай метаверс бол ганц тоглоомынч биш. Ерөнхийдөө бол түүх өв соёлын метаверс гэж нэрлэж байгаа. Гол амбиц нь бол яг үхээр дэлхий дээр дахин сууж байгаа монгол үндэстнүүдийг түүх өв соёлоор нэгтгэх виртуал ертөнцийг байгуулна гэсэн зорилготой явж байгаа. За тэгээ манай метаверс бол яг үхээр нэг ертөнц хоёр цаг үе гэсэн концепттэй байдаг. За нэг ертөнц гэдэг нь бол энэ дээр үд байсан Монгол нэгт хөргөний логог ашиглаад ингээд газрын зургаа хийцэн. За аль биесний зөвшөөрөлтэй байж байгаа. За энэ дундуур нь ингээд омон гол урсж байгаа. Тэгмэд энэ голынх нь яг энэ зүүн талын хэсэг бол яг 800 жилийн өмнөх түүх өв соёлын хар хорон хотоор аялаад бид нар өмнө хийжсэн төслөө шууд ийшээ оруулцсан. А нөгөө талын хэсэг нь бол ирээдүй. Ирээдүйд гарч иж байгаа технологиуд одоо квантын компьютер ч гэдэг юм уу, хиймэл оюун ухаан ч гэдэг энэ технологиудыг хүмүүс нь сурчлах зорилгоор хийж байгаа. Ийм байгаа өөрөөр хэлбэл 2 цаг үе тийм өнгөрсөн ирээдүй гэсэн 2 цаг үе дээр хийж байгаа. За тэгээ энэ бол мэдээж олон хэрэглэгчтэй блокчейн дээр суурилсан 3D платформ байгаа. За тэгээд мэдээж гурван бүсгийн голын бүсд нь бол яг үгээр виртуал сургууль, аялал жуулчлал ерөнхийдөө виртуал ертөнцид байдаг бүх бизнесийн юмнуудыг бол ийшээ оруулж ирэхээр төлөвлөж байгаа. За хоёрдугаар хэсэгт нь бол орсон сурагчдын бүс үү. Энэ дотор бол хүмүүс нөгөө өөрсдөө сайн дураараа одоо хамтраад өөрийнхөө виртуал ертөнцийг байгуулахын боломжийг олгож байгаа. Тэгээ яг бид нар бол намаатг метаверс гэдэг одоо шинэ Roblox дээр та нар газар авахд яг авсан газар л байж штэ өөрсдөж болохгүй. Бид нар бол яг үгээр энэ дээр шууд хавтангийн блокчейн дээр кодлоод өгчин. Тэнгүү та нар тэр хавтангаа аваад жилдээ 3-аас юм уу 4 удаа дуртай газар нүүж болно. Өөрөөр хэлбэл одоо дуртай найзуудынхаа дэргэд очиж хурш болдог ч юм уу. А өөрийнхөө одоо нөгөө бишэрдэг хүн гэж байдаг лөө те. Тэрнийхээ дагаж хурш болдог ч юм уу. Эсвэл сонирхоллоороо нэгдээд нэг газар амьдэрдэг ч юм уу. Ийм боломжийг бол бий болгож байгаа. За 3 дугаар хэсэг нь бол мэдээж тоглоомын бүс гэж явж байгаа. За тэгээд яг үхээр яг жилийн өмнө бид нэр метаверсийнхаа юг танилцуулгыг ингэж хийж ийсе. Ерөнхийдөө яг ийм концепцээр байгуулна гээд тэгээ яг энэ дээр чинь бол юу байгаа юм л да. Хамгийн гол нь бид нэр урд нь хийж ийсэн нэг төслүүдэд ашигла тэр нэг виртуал сургууль, виртуал аялал жуулчлал, за саний тэр симулятор, тэгээл нэг хар хор эднэр бүгдийг нь ашиглаад хийсэн л энэ нэг дуун гарахгүй нөхдөө. За ерөнхийдөө ийм концепцээр хийнэ гэж төлөвлөөд за тэгээд яг үхээр анхныхаа төлгөө гаргаад за тэгээд одоо ийм ертөнцийг байгуулах нэ виртуал ертөнцтэй. За энэ дээр бол яг үгээр нэг хар хорон хотоороо ингээд аяллах нэ бүгдээр. Гэхдээ ганцаараа биш үү? Хамтдаа аялах нь тийм аяллаад, сураад одоо ярилцаад яваад авах боломжтой. За ингээд хар хорон хотоороо аялаад мөнгөн модны хажууд очиод за мэдээж виртуал дэлгүүрээр ороод одоо NFT гэ ч юм уу худалдаж авах боломжтой байхаар за ингээд төлөвлөж исэн. За тэгэл виртуал аялал жуулчлал хийж болно, виртуал ивентт оролцож болно. За мэдээж сонирхлороо нэгдээд те одоо бүжиглэх дуртай бол тэнцэнэ бүжиглээд, за кино үзэх дуртай бол хамтдаа киногоо үзээд, за ингээд яг ийм виртуал ертөнцийг байгуулнаа л гэж бид нэр төлөвлөж исэн. За ямар ч байсан ингээд төлөвлөөд
байгуулад ямар ч байсан бэлэн боллоо. Тэгээд одоо бол яг энэ Quick Metaverse гэдэг оронгууд гар утасны аппликейшн юмнууд бол бүгд бэлэн болцсон байгаа. Тэгээд энэ дээр ороод өөрийнхөө аватарыг бүтээгээд за ийшээ ороод хоорондоо ярилцаад аялаад явах боломжтой. Гэхдээ бид нар энэ метаверсийг бол яг ямар ч байсан ингээд нээлттэй 3D ертөнц байгуулчихна. Энэ бол юунд зориулсан гэхээр Монгол залуучууд зориулсан. Энэ бол ямар зорилготой вэ? Түүх, өв соёлоо нэг нэгэндээ зааж өгөх. За өөрөөр хэлбэл одоо юу аа мөн хамтарч одоо Монгол орныхаа дуртай байгалаараа ингэж аялах те. За хамгийн гол нь яг бид нар энд юу ахж байгаа бүхэнд боломж олгоо те. Одоо юм хүн чинь одоо виртуал сургууль гэж байгуулад тэр сургуульд одоо хэрэг би нэг найзтай юм зааж өгмөр бол одоо кодны тухай хичээл заагмаар бол тэнчэнэ тэр сургуульд өрөөгөө аваад тэр өрөөндөө өөрийнхөө самбар одоо хичээл заах бүх хэрэгслүүд нь байгаа те. Нэг нэгтэйгээ хамтраад нэгнээсээ сураад явах юм боломжийг л бүрдүүлэхийн тулд хийсэн. За тэгээд сая бид нэр их сургуулийн 80 жилийн огоор их сургуулийн оюутнуудад нэг NFT-г өгөөд NFT-ийн хавсаа оюутнуудыг энэ их сургуулийн энэ виртуал орчинд байгуулад энэ мета их сургууль гэдэг энэ дотроо 80 жилийн ивент зохион байгуулсан байгаа. За энэ дээр бол яг хөөр их сургуулийн дугуй зааланд ороод лекц сонсох боломжтой. NFT хабд ороод клубт н ороод хоорондоо чөлөө цагаан өнгөрөөд кино үзээч юм уу ярих боломжтой. За тэгээд одоо музей үзэх боломжтой ийм юмнууд хийсэн. За мөн сая 11 сарын 24-нд Монгол бахархлын өдрөөр бид нэр энэ метаверс дотор хааны ордон нээгээд хааны ордны Монгол хаадын музейг нээсэн байгаа. Тэгээд завтаа үедээ бас ороод үзээд явах боломжтой байгаа шүү ийм билж. Тий. За ерөнхийдөө нэг иймэрхүү юм хийж гин иймэрхүү зорилготой ажиллаж гин. Тэгээд яг энэ нэг бас их зогц олон юмнаас хамаарсан юм бол да. Ямар ч байсан эхлэлийн бол гаргачлаа. Тэгээ энэ мэдээж ингээд нээлттэй залуучууд байгаа хөө энд ороод өөрсдөө ертөнцөө байгуулад өөрсдөө хөгжүүлцээд ингээд явах боломж байгаа болов уу гэж бодож байна. Гэхдээ хамгийн гол нь яг хөшний явах хөөр ямар ч байсан нэг эхлэлийн тавьчихж байгаа юм чинь энийг сонирхож байгаа залуучууд хамтраад те ингээд энийхээ судалгаа хөгжүүлтийг хийгээд явах бол боломжтой шүү. Хамгийн гол нөгөө юу байгаад код хөгжүүлэх юу гэдэг бол юунаас ганцхан код бичгээс хажуугаар бас судалгаа гэж маш чухал юм байдаг. Тэр судалгааг нь сайн хийгээд тэгээ бас багаараа сайн ажиллаж агараа л гэж зөвлөе дөө. За анхаарал тавьсан дараачлаа баярлалаа.